Төмөр замын бетон дэр. Улаанбаатар байшин үйлдвэрлэх комбинат хувьцаат компани төмөр замын бетон дэрний үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг Англи улсын Railway Moulds and Systems компаниас авч өөрийн үйлдвэрт суурилуулан 2013 онд ашиглалтанд оруулсан. Энэхүү үйлдвэр нь нэг тэнхлэг дээр 25-аас 32 тонн ачаа даах хүчин чадалтай төмөр замын бетон дэрийг үйлдвэрлэж хүнд даацын вагон явах боломжийг олгож байгаагаас гадна төмөр бетон дэрэнд бэхлэх олон төрлийн бэхлэгээг ашиглах боломжтойгоороо давуу талтай юм. Бид төмөр замын бетон дэрэндээ Англи улсын Pandrol компанийн Fast Clip загварын бэхлэгээг ашиглаж байна. Уг бэхлэгээ нь Английн болон Европын стандарт, мөн Америкийн AREMA-гийн стандарт, Монгол улсын MNS 13230, 2020 хоёр стандарт шаардлагад нийцсэн. Бидний ашиглаж буй Pandrol бэхлэгээг дэлхийн хамгийн халуун болон хүйтэн цэгүүдэд, мөн хамгийн хурдан болон хүнд даацын төмөр замуудад дэлхийн хамгийн олон оронд ашиглаж туршигдсан чанартай бүтээгдэхүүн юм. Манай төмөр замын бетон дэрний үйлдвэр нь 24 цагаар 3 ээлжээр ажиллаж, хоногт 1600 ширхэг бетон дэр үйлдвэрлэж байна. Жилд 600 мянгаас 700 мянган ширхэг бетон дэр үйлдвэрлэх хүчин чадалтай ба 400 ширхэг тутамд түүврийн аргаар 2 ширхэг бетон дэр сонгон Англи улсад үйлдвэрлэгдсэн RMS AD 4401 загварын гидропрессээр гулзайлтын бат бэхийн шинжилгээг өөрийн лабораторид хийж байна. Төмөр замын дэр бетоны үйлдвэрлэлд зориулан Конел брендийн бетон зурмагийн үйлдвэр шинээр ашиглалтанд оруулсан бөгөөд Монголд анх удаа өөрсдөө суурилуулж угсарсан түүхтэй. Бид одоогийн байдлаар Монгол улсад хэрэгжиж буй стратегийн томоохон төслүүд болох Дорногов аймгийн Алтан ширээ суманд баригдах нефть боловсруулах үйлдвэрлэлүүд тавигдсан 27 км төмөр замын төсөлд хэрэглэгдэх төмөр замын бетон дэрийг 100% бэлтгэн нийлүүлсэн. Мөн Таван толгой зүүн баян чиглэлийн 416 км төмөр замын төсөлд хэрэглэгдэх төмөр бетон дэрний 63%-ийг үйлдвэрлэн нийлүүлээд байна. Дотоод лаборатори. Манай лаборатори нь орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон бөгөөд олон улсад мөрдөгдөж буй туршилт, шинжилгээний арга зүйн дагуу цемент, элс хайрга, дайрганы физик механикийн бүрэн шинжилгээг мэргэжлийн 10 гаруй технологич инженерүүд өдөр бүр хийж гүйцэтгэж байна. Бид шинэ технологийг нэвтрүүлэх судалгаа шинжилгээний ажлыг тогтмол явуулж ирсэн бөгөөд өнөөдрийн байдлаар өөрөө нягтардаг бетон, хагас хуурай бетон, хурдан бэхждэг бетон, ердийн хүнд бетон, таваарын бетоныг үйлдвэрлэлд нэвтрүүлээд байна. Одоогийн байдлаар төмөр замын бетон дэрний үйлдвэрлэлдээ өөрөө нягтардаг бетон зуурмагийг ашигладаг бөгөөд тус зуурмаг нь уламжлалт бетонтой харьцуулахад маш олон давуу талуудтай. Манай компани эсрэг хөдөлгүүртэй, босоо тэнхлэгтэй, албадмал ажиллагаатай бетон зуурагчийг үйлдвэртээ ашигладаг. Энэхүү зуурагч үйлдвэрийн давуу тал нь бетоны хольцыг жигд тарааж өндөр чанартай бетоны боловсруулалт хийдэг. Бид лабораторийн орчинд туршилт шинжилгээг хийхийн тулд Конел брендийн туршилтын зуурагчийг нэвтрүүлсэн. Энэ нь үйлдвэрийн том зуурагчтай ижил эсрэг хөдөлгүүртэй, босоо тэнхлэгтэй, албадмал ажиллагаатай учир туршилтын дүнд зөрүү гардаггүй.